Сонсогч та бүхэндээ орой мэндийг хүргэе. Дэлхийн монголчууд AMJ радио 88.3-аас 7 өдрийн даваас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа. Үзэл бодлон цэгцтэй үг яриа нь оновчтой оройтой 2-2-5 нэвтрүүлгийн 2025 оны 5 сарын 20-ны мигмар гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн болоод байна. Студид хөтлөгч Анцаа Ами найруулагчаар ундрах нар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтраалагчаар дэлхийд танигдсан тэргүүн чанар хямдун та аваргуудын багт нэг дээрээ Максис дугуй мөн уух тусам улам дурлал нь уснаас илүү шингэн нөхөн эрүүл ундаа 100 плюс хамтран ажиллаж байна. Тооны ангийнхаа дагж чимэндийг хүргэе. За бүгдэнд нь өчи мэндийг хүргье. Юу хийцгээж байна да манайхаа. Брошюр орох гэсэн чинь болиод нар сар гарцсан байна гадаа. Жохон бүрхэг байсан те нэр өглөө ажилдаа ирж ахлаа. За өглөө ч гэжтэй бид нар чи өдөр л ажилдаа иржлээ. Битэрийн хувьд л өглөө. Тий. Тэр бол өглөөгөр. Тэр үед бол ер нь их бүрхэг харагдчихсан чинь тэгээд буцаад аюу сайхан тэнгэр мэнгэр маань сэлэмцсэн биш. Та үсээ өөр өнгөр будсан юм уу? Тэгэхгүй. Огүй үстэй анхаарал шиг. Саягийн төөрч харагдах шиг. Сая их чинь 0 орж будчихад гараад ирлээ. Тийм дуураараа. Тэ байн байн 0 ороо тэ үс нь өөр болоод байгаа юм байна. За өнөөдөр онсог таадаг өдрөө. За дөрмөө танилцуулах уу да. Тий, ингээд хамгийн ихэнд холбогдсон сонсогч бол хаттай хүн болно. Тухайн багта нэр өгөх нь зам өөрхөө хочийг хэлж орж ирнэ. За алтан дүүрэн болох радиогоо унтраа хандаа спикер чихвчээ болиулаад шууд ярих юм шүү. За тийм мэдээж өөртөө хэрэг өөртөө хоч өгдөг болоод нэлээдгүй хугацаа бүтжээ. Ингээд хамгийн ихний сонсогчийг авъя. Байна уу? Үнэн дээ. Үнэн дээ. За хоолон Хоолон болоо. болоо тийш орсон шүү. Тэр яаж байна? Цаашаага бүр алга болчихдог шүү дээ. Харин. За ангийн дарга биш. Юу лээ? Салаан дарга. Аа. Салаан дарга Чанцаагийн богт орсон. Богта нэргөөрэй. За. Өчтөр түрүүнд нь орж чадаагүй. Тэгэхээр нэг нэр батсан гэсэн гэрэлт зах. Гэрэлт цох. Аа бас гоё штэ. Гоё шүү дээ. Өөрхөн. Та харж марсан юм уу юу? Шилэн дийж байгаа сэгсрэхээр авах. Хараг уучлаа л та. Тэр өөрхөн санагдаад. Би бас хараг удцсан юм байна нэрээ бододсон чинь. Тийм байна. За, онцог тахад бэлэн үү? Билээ. За, амжилт. За амжилт. Модгүй байж шуугна, морьгүй байж давхин. Тэр юу вэ? Модгүй байж шуугнаа. Аа. Шуугдаг бахан. Морьгүй байж Хамгаал юм уу? давхиад байдаг. Биш ээ. Хамгаал шүү. Амтай амгүй. Амингүй. Амингүй зүйл. Модгүй байж шуугна, морьгүй байж давхиад байгаа гэсэн тийм. Аа. Талх туурга юм уу? Биш ээ. Нэг тийм Ороод хийсвэр зүйл юм шүү те. Морь байхгүй мөртлөө давхиад байдаг. Бодит л тоо. Аа, бодит Байдаг юм. Аа. Бодит юм уу? Оо хүүти. Нэг юм шуугж байгаа чимээ. Энэ яг манай бууцны хонхоо гэдэг шиг л чимээ гаргадаг гэсэн мөртлөө. Оо яг үнэ Аа. гол ах нэ. Морьгүй байж Аа. давхнаа гэдэг нь урагшлаад байгааг нь л хэлж байгаа бахан. Тийм биш. Мөн дээ мөн мөн. Манай хүмүүс тэгээд Минь минь минь. таад юм да их ч угаасаа. Ухааны үндэ. Ухааны Ухааны ундраа үндэ. шүү дээ. Манай багт орж иж байгаагүй би эгчийн багт орсон бол амар юм асуух бэлдсэн байсан. Бүр Тусад нь даргын онцог гэдэг бүр Тусад нь бэлдсэн байдгийн шүү дээ. тусад нь бэлдэн шүү дээ. За За баярлалаа. оролцсон баярлалаа. Орой За сайхан баярлалаа. өнгөрүүлээрэй. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя байна уу? Байна байна. Орой. Орой минь Хун цагаан хайруудаа. чимгээ эгч үү? За хайр эгчийн багт орсон нэр өгөөрэй. Дурсах дурсах сайхан. Дурсах сайхан. Дурсах Дурсах сайхан. сайхан. Юу болоод байна? Салах гээд байна уу бид Юу хоёроос? дурсаад байна та? Бид хоёрыг дурсаад байна уу да? Дурсах сайхан. Дурсам сайхан гэжсэн юм шүү дээ. За. За бэлэн үү ах? Бид За. Амжилт. Хэц дээр хээр морь тэр юу вэ? хэцтэр хээр мөрөө. Амтай амгүй. Холбогдно. Амтай зүйлтэй холбогдно гинэ хаа. Хамтаа зүгтэй холбогдно. Амтан бол биш, амтай зүйлтэй холбогдно. Тэр хээр мөр гэхэр чинь. Хүнтэй л холбоотой зүйл. Хэцтэр хээр. Хээр морь. Энэ гэхдээ яг онцгой нь бол нэг тийм яг шипи бол байхгүй дотор нь. Аа за. Яг би нэг жоохон шипи өгөх юм бол нэг үс мөстэй л холбоотой юм. Үстэй холбоотой гинэ. хаа. Амгүй амтай гэдэг. Амтай зүйлтэй холбогдно, үстэй холбогдно гинэ тэр тусмаа. Юутай? Үс, үс, хүний үстэй. Аа. Ус гэцэг. Биш ээ. Хээр морой. Бидний сормоос уу? Биш ээ. Сахал биш байна. Сахал сахал бол холдчихж байна. Шөө. Тэгээ холуураа бол өгч байгаа шүү ах. Холуураа Хүнд байдаг бүх үсийг нэрлэх ах. Толгойн ус ус нэг гэцэг. Та яг нэг л үлдээгээд байна да. Нэг нь үлдээгээд байна. Хэлсэнгүй тэр. Сахал дуруу. Аа. Суганы усал гэдэг нэг тийм. Суганы ус биш аа, биш биш. За биш байж аа. Өгтөл тавалдва. За За орой баярлалаа. сайхан өнгөрүүлээрэй. Сохол суганы ус гэж явж өглөө. За дараагийн сонсогч. Байна уу? Орой минь Орой минь дээ. ер нь нэлээд мэрэгжлийн болж иш холбогдох та. Аа яа. Энэ нарийн нандин шипинээсээ манай бус сонсогчдоос хуваалцаарэ. Яаж холбогддог юм бэ л гэдэг байгаа А шүү. ер нь дотроо сайн бодох хэрэгтэй. Дотроо нэг Бодох жоохон хэрэгтэй. тийм залбирдаг юм байна. Тий, ам ами гэж сайн залбирх юм бол. Оо чанцаа яасан. Харин чанцаа яаж яадаг. Оо, өдөр өдөр өөрөхгүй. Өнөөдөр чанцаагийн өдөр гэд маргааш бас залбир шүү дээ. За за за. Тий, Супермен. Супермен тэгээ манай багт ор. Аа би энийг одоо ингэ. За тэгье. Супервумен болгоно. Аа, За бэлнэ үү? Билээ. Амжил. За. Хөрцгөр иржгэрийг хөөгөөд хөөгөөд гүйцсэнгүй. Тэр юу вэ? Амтай зүйлтэй холбогдох. Үгүй холбогдохгүй. Хөрзгөр хэрзгэрийг гэсэн үү? Амгүй. Тий, хөрцгөр Хөрзгөрийг иржгэрийг А, ирж. хөөгөөд хөөгөөд гүйцсэнгүй. Нэг юм хөрзгөр зүйл хөөгөөд байгаа маа да. Тэгээ гүйцэхгүй байгаа юм шүү. Ер нь л гүйцэхгүй дээ. Их хурдан ид байхан тий. Тийм. салхи гэдэг. Биш. За, За ер нь алсуураа хамаатан байж болох юм наа хоёр чинь. Саль. Шуурх, шороо, Биш биш. ус, Үгүй ээ. салхи, хуу салхи. Харин тэр хуу салхи чинь бидний нүдэнд яахгүй штэ. Гарт баригдахгүй штэ. Харагдахгүй тий. Шороо. Хариулт нь баригдах юм өгч. Баригдахгүй. Баригдахгүй зүйл үстэй. Торнадо. Ха, наа чи супермен чинь гэж. За, Би өөрөө тэр салхи чи үүсгэн штэ гэдэг. Хуу салхи биш гэсэн тий. биш. Шороо биш. Ус Гарт биш. баригдахгүй. Нүдэнд харагдана. Салхи. Энд харагддаг. Тий. Салхийг бид нар нүдэндээ харахгүй штэ. Харагдаад идэв шүү дээ. Тийм үү? Шороо усглаж харагдана штэ. Аа, за энэ шороо босохгүй. Шороо босохгүй. Үүл. Үйл биш ээ. Хуйлралт аа заавал. Зүгээр гол нь надад харагдаад байгаа байхгүй. Аа энэ юу юм шиг чаа. Янз бүрийн дүрстэй харагддаг. Бүрийн дүрстэй харагданаа. Тийм. Заримдаа хүссэн зүйл болж харагдана. Аа. Үүл. За биш ээ, ингэж төхүүлж явах чи үйл ахтай яадаг. юм бэ? Хүссэн зүйл чинь болж харагддаг гэдэг шүү дээ. Аа, Хүссэн зүйл бол харагдана. Говь. элсэн зүйл Тийм. ангад сангаад Явж Зэрэглээ. хөдөө хөдөө. Оо, яг үнэ зэрэглээ байх нэ штэ. Ус мус баян бүрд мөрд болж харагдаад байдаг үдтэй. Аа тийм тийм. Тий, хөөгөөд хөөгөөд гүйцэхгүй гэдэг байгаа тэр. Зэрэглээгүй. Аа. Тий, гүйцэхгүй. Супермен уг нь говьтой хамааралтай хүн байсан шүү дээ. Тэгээ тэрийг мэддгүй юм биш супермен ээ. Шаа. Зүгээр дээ зүгээр. За баярлаа. За, Орой сайхан өнгөрүүлээрэй. Орой сайхан өнгөрүүлээрэй. За нэвтрүүлгийн хамтран хэлэгчийг танилцуулаад үргэлжлүүлье. Дэлхийд танигдсан тэргуун чанар хямдан та аваргуудын багт нэг дээрээ Maxis дугуй танилцуулъя. За 2025 оны Maxis брендийн шинэ дугуйнууд бууцсан байгаа юм билээ шүү. Maxis брэнд нь уралдааны зуны өвлийн дугуйнууд зардаг. Бүх төрлийн зуны дугуйн дээрээ нэг хэмжээс дээр 2-3 төрлийн өөр хээтэй өөр загварын дугуйг санал болгодог байна. Suzuki Jimny болон Toyota RAV4 хэрэглэгчдэд зориулаад Razr AT 781 гэсэн шинэ төрлийн загварын дугуй бас бууж байгаа юм билээ. Энэ дугуй нь болохоор засмал зам дээр илэгдэл багтай, дуу чимээгүй, хэрэглээний насжилт нь өндөр, машины явдал зөөлрүүлдэг, бартаат замын үзүүлэлт нь сайтай, нарийн хийцлэлтэй минимал хийт юм дугуй байгаа. Энд гэхдээ дугуй нэрээ үнэхээр сонирхолтой юм байл шүү дээ. Одоо бид нар нэг дугуйг хамтраалчаараа танилцуулаад нэг гарын хумс гэдэг шиг айгүй тийм Тийм шүү. хэмээн өөр байдаг те. Тийм ч нэг улирал мулирлаасаа гээд дараа нь ингээд ер нь нөхөр мөхөртөө шопинг хийвэл бас гоё сонирхолтой санагдсан шүү. Дугуйны зах махаар юм. Бараг одоо дууг нь бараг үүдээс нь тайлбарлахаар болсон байна. Хараа энэ дугуй балаа. Энэ бол зуных дөрөв улирлах энэ хизээш тавьж болно. Бата замынх аа гэсэн тий. Тийм мэдлэгтэй болох гэдэг шүү дээ. За тэгээ Maxis Tokyo брэнд Power Expo фестивалд 5 сарын 9-өөс 5 сарын 11-ний хүртэл оролцож байгаа юм байлээ. Тэгээ оролцоод бол ер нь одоо дууссан гэсэн үг. Тэгэхээр 22 авт худалдааны төв дээр ирээд уг нь үзэгчдийнхээ нөө тэмцээн тэр зохион байгуул нэлээд юм болсон юм байлээ эднийг чинь. Бэлэг мэлэг өгсөн Тийм, юм бэлэг өгсөн юм байлээ. Эндээсээ хэдүүл бол жоохон хоцорсон. Гэтэ хоцорч гэхээс илүүтэйгээр хоёулаа нэвтрүүлгээр бол нэлээд танилцуулсан шүү дээ. Тийм, Тийм. Ийм болж байгаа гэд. Тэгэд лайв нэвтрүүлгийн дүрсэнд купон код байгаа. Тэгэхээр манай нэвтрүүлгийг скриншот хийж аваад Maxis дугуйгаа 5% одоо түрүүний нөө фестивалд очиж чадаагүй хүмүүс маань 5% өнгөлтөө үнээр авах боломжтой байна. За радиогоор дугаараа сонсож байгаа бол 258 830 531 тэг 1 гэсэн кодыг хэлээд бас хямдралтай авч болох нэ. За бүх замын төгс цогцох Maxis дугуй гэж байна. Партат замын мангасуудын номер 1 дугуй байна. За тэгээд дээрээс нь хот хөдөөгийн зам төгс цогцох Maxis дугуй гэж байна. Ганган хийтэй гайхамшигтай Maxis дугуй гэд маш олон төрөл байгаа учраас очиод үзээд хараад хэйг нь мэдрээд сонгоод аваарай тийм ээ. За Улаанбаатар хотын 15 гэрээ салбар хөдөө орон нутгийн 3 салбараас нэг үнээр яг адилхан үнээр авах боломжтой. Гэрээд борлуулагч нар нь болохоор Suzuki агуулгах, Яармаг Номин Моторс, Яармаг Амерта, Яармаг Мөнхата, Эрдэнэт аймгийн төвд одоо дүрийн харьцан дөрөв засварын төвд байгаа юм байна. Баянгар аймгийн төвд Богд засварын төв дээр нь Топ Моторс байна. 10 дугаар хороолын EMRT-ийн зүүн талд мөн гэрээд 9% хүн борлуулж байгаа юм билээ шүү. Холбогд хуудасны дугаар 95 тэг 6 55 33 95 тэг 5 55 33 гэсэн дугаарлал холбогдороо. Сошиал хаяг нь Maxis Mongolia гэж хайхаар мэдээлэл гарч ирнэ. За баярлалаа хамтран ажилласан дэлхийд тэнэгцэн тэргуун чанар хямдан та аваргуудын багтныг дээрээ Maxis дугаар хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг би юу байна уу? Байна уу? Байна. Байна, орой минь. Орой минь. За аян холбогдсон байх очоо хэлээрэй. Цасах. Цасан охин. Цасан охин. За цасан охин амын хичээхэн багт орсон. Халууцаад исэн цасан охин гэсэн чи ямар гоё сэрэг хүн дуулдаж байна. За бэлэн үү? За бэлэн. За. Авдар дотор алаг хорхой. Тэр юу вэ? Авдар дотор алаг хорхой. Хүнтэй холбоотой байна. Хүнтэй. Авдар дотор алаг хорхой. Хүнтэй холбоотой. Тийм гинэ. Амьтанд ч гэсэн байдаг зүйл юм дөө. Хүнд ч байдаг, амьтанд ч байдаг. Эд хэрэгтэй юм уу? Тий, ер нь бол эд хэрэгтэй юм байна. Нүд. Юу гэсэн бэ? Нүд гинэ. Аа, зөв штэ нүд. Өө, мундаг штэ цасан охин. Мундаг таалаа. Алаг гэдэг нь одоо бидний нөгөө хүүхэн харааг хэлээд байгаа юм л да. Хүн болгоны нүдс арай өөр өөр өнгөтэй байдаг шүү дээ, тий. Тэгэхээр авдар дотор гэдэг нь нүдийг хэлж байгаа юм. Мундаг байна. Баярлалаа хараг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. Өөртөө айгүй итгэлгүй нүд гинэ. За фреш одтаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. За нүд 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 гэд ороод ирж байна. Энийг хаасайгүй нэлээ халж байх шиг байна да. Байна уу? Баа байна. Хошин байна. За тийм баг шиг байна. За хошин хуй. Чанцагийн багт орсон бэл нөө? За. За амжилт. За хамаргүй нохоо хаяа ухна. Тэр юу вэ? Хамаргүй нохой хаяа ухна. Амтай амгүй. Амгүй. Амгүй зүйл ахна. За таамга хэлээрэй хөө. Тийм. Ер нь цаг хүлээгээд байгааг чи анзаараад байгаа шүү. Хизээ дуусах болоо. Тэгээд цаг дуусах. Аа ямар гоё цаг нь дуусчлаа гэлээ. Хурц хурц юм уу? Хурц биш. Аа биш үү. Аа хурц аа хурц гэсэн. Хурц хурц. Хурц биш. За одоо тэгэж ашгүй ашгүй гэж. Аа. Тэгэхээр чи одоо хамаагүй нэг юм ухдаг л юм байна. Аа. Уг нь зөв бодоод байгаа юм шүү дээ. Их л зөв бодож байна. Гахаа юм болов? Гахаа гинэ. Үгцэн гахаа юу? Амигүй гэсэн тий. Амигүй зүйл юм байна. Аа за. За дараагийн хүндээ болон шалгаа. За. За тэгвэл баярлалаа. За. За. За дараагийн сонсогч байна уу? Оройн дүргийөө. Оройн дээ. Хэн бэ? Борооны эзэн байна уу? Борооны эзэн. Бороо дагуулаад явна уу да? Дагуулаад явна. За ааштай юу ааштай юу. Шороо мороо багсаад аятайхан болж илээ. За бэлэн үү? Амигийн багт орсон. Бэлэн бэл. За. Амбар дотор арслан тарчилж байна. Тэр юу? Ямар амар хүн бэ? Амбарт ийцэн байдаг арсланыг. Амбар дотор арслан тарчлах. Тэр юу вэ? Амтай амгүй. Амтай зүйлтэй холбогдно. Амтай зүйлтэй холбоотой юу? Холбогдно. Амтан бол биш. Холбогдож байгаа. Тэгэхээр одоо үйлдэл байсан байж болно. Эд хэрэгтэн байж болно. Амбар дотор. Машины мотор яах юм бэ? Амтай зүйлтэй холбогдно гэдэг чинь. Оо. Машин чи амтай ш. Машин амгүй. За чи амгүй. Тэгэж ярих юм бол бүр нэр өгсөн байд юм чи машин. Хариулт нь 3 үсгтэй байна. Оо, тийм үү? Амбар дотор арслан тарчлаад байгаа тий. Яа тийм болов уу? Яг ингээд нэг юм хөдөлгөөнгүй байж чаддгүй л нөхрөлтөө угаасаа байнга л хөдөлж идэв. Өдөржингөө л хөдөл. Тийм үү. Шүн ч гэсэн хөдлөх юм уу? Шүн ер нь жоохон амарчдаг баг шүү. Аа. Шүн Хүүхэд амарчдаг. юм бол. Хариулт нь 3 үсгтэй гэхгүй нэ. Аа тийм шүү дээ 3 үсгтэй Биш гэсэн. ээ, хүүхэд биш ээ. 3 үсгтэй хөөхд. Наа чи. Юу хийж болох вэ? 3 үсгтэй. Аа. Энэ үгийн энд ойрхон байна. Би наадах сонсч байсан юм байна. Тийм үү. За тэгвэл хариулт нь юу юм бэ? За, Амбар дотор амбар дотор арслан дарчлах. За бууж өгсөн үү? За бууж өгөө бууж өгөө. За бууж өгөө. Оройн өнгөрүүлээ. За баярлалаа. Оройн сайхан өнгөрүүлээрэй. За энэ манайхаас энд шартах гинэ. Хүсэл тачаал гэнэ үгүй ээ. Тэгснэ араас нь гидс базлах гинэ. Шартаад байна. Аргагүй аргагүй тэр чи арсан цаашаал юм болдго юм дөө. За фэри шуудтаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Аа, Холбогдсон байна уу? Орой Орой минь. минь дээ. Хин холбогдсон бэ? Зингэл байна. Тэнгэл өөртөө хож өөрөө ямар хож өгөхгүй? Салхи. Салхи. Аа. За салхи чанцаагийн багт орсон. Аа, онцгой таагаад бэлнэ үү? Билээ. За амжил. Саяны онцгойг уу? Саяных биш Биш ээ. одоо өөрийг асууна би. Нөгөө баг ас. Тэрнийг би хариулмаар болоод байна. Одоо тэгж болдгоо штэ Тэр чи одоо өөрийнхөө багт хариулчих гээд байгаа байхгүй юу? Тийм Аа, болдгоо маа. за, за, Болдгоо за. болдгоо. За. За, За бэлнэ үү? билээ. Гаргүй байж үүд татна. Бийгүй байж айлд орно. Тэр юу вэ? Салхи. Оо яг үнэ. Шилэн даагуур шивнээ хүүхэн тэр юу вэ? Амтай амгүй. Амгүй. Амгүй зүйл гэнэ. Мм. Шилэн дагуур шивнээ хүүхэн. Мм. Тэгээ амгүй зүйл гэнэ. Шилэн дагуур шивнээ хүүхэн. За. Шивнээ хүүхэн. Бас л салхи шиг санагдав. Оо салхич юу? Одоо ер нь бүгдийн салхич мэр юм уу дөө шиг зүгээр. Би бүх салхины онцгой бүх салхины онцгой төвцөн байгаа юм. Аа тэгтээ таарн салхитай төстэй юм хоёр таалагдсан баг шүү бас. Биш биш. Энэ бол салхи биш байлаа. Салхи биш байна уу, тийм. Хариулт нь салхи байлаа. За нэг оноо авцсан гэхдээ. Тэглээ мундаг байлаа. Мм. За, За орой За, сайхан өнгөрүүлээрэй. за баярлалаа. За. Хөөхө орж ич. За би ч юм түрүүний онцгойг л тааж гад байна да. Өөр юм хариулахгүй. Байна уу? Байна уу? Радио унтраагаараа сонсогч юу? Аа, за. Оо за. Сайн уу? Байна байна. За. За, Хитээ. солонгой. Солонго. Солонгоо радиого бүрэн унтраа. Спикер чихвчээ болиулээ. Аа, за. Яриан За, бүр сонсох. солонглаа. За. Мм. Одоо болж байна уу? Спикерээ болиулээ. Спикер байна. Аа. За. За, спикер. Оо за. Оо. Өстой сайхан болчих. Наач өстэй янзын гоё ороод ирж байгаа байхгүй. За хин гисэн гэлээ юу лээ? Солонго. Солонгоо. Нэр нь үгүй юу? Зүгээр байгалийн солонгоо. Аа за. Гэтэ миний нэр угаасаа солонгоо л доо гэхгүй юу? Намайг угаасаа солонгоо л гэдэг л дээ гэд. За бэлнэ үү? Амигийн За, багш. бэлээ. За. За. Бурхнаа бурхсаар гуйдан тэр юу вэ? Наа чи яг согтуугүй. Гуйснаа. Амтай амгүй. Аа, Холбогдсон бас л Амтай холбогдсон. зүйлтэй холбогдно гинэ. Наа чи яг ууцсан биш. Бурхнаа бурхсаар гуйдчлаа да тэр юу вэ? Ой, ястай ямар хэцүү юм бэ? Бурхнаа бурхсаар гуйдна. Бургас дээр нач холбогдлоо өгөөрэй. Биш нөгөө тоос гөвдөг нэг юм сэгсгэр сэгсүр гүйдэж тэр үү? Нэг нэг нэгээл гөвөөд байгаа мó да эднэр ч одоо. Аа, юу юм болов? Ноос тавх. Тэвх. Биш ээ. Тэр ноос нь амьд ноос байсан. Аа, тий, за тийм юм байна. Яг тэ тэр ноосноос үе үе амилна. Өгөөд. Арай биш вэ наа. Галзуурсан лам гинэ. Бурхнаа бурхсаар гуйд. Аа тэр галзуурсан лам байж. Дан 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 гэсэн гяс тэгж л бодлоо да. Одоо өөр юм байсан. Арай биш вэ наа. Бидний хийдэг л зүйлдээ уг нь. Одоо өөрөө ч гэсэн уцаар харингаа нэлээ олон хийж ийн энэ үйлдэлийг бол. Аа. Үйлдэл ах нь шүү дээ. Айхтар хийж ийн да. Хил маань тагнаан дотроос тавуулсан. Биш гигэн цаг өдөр ууцсан юм уу? Бурхан нь аль нь? Бургас нь хэл нь болоо бурхан нь тагнаа магнаа юм уу? Юу? Одоо бус нь Тий, бургасны хил. Биш вэ нөө. Манай он тагнаагаас саваад байгаа юм биш ээ. Хэлээ саваад байгаа юм шиг Тийм бид ээ. дээр. Харин тийм инээж хөхрөө даацсан. Арай арай биш байна. Арай арай хурц. байна. Хэлээрээ тагнаага гжигдэж байгаа. Арай л биш байна. Арай биш юм гинэ. Ямар ч байсан би бодноо. Тэгээд боддоо би мессеж чинээ. За. Өө ингэх юм бол нэг мөсөн таачаад гарах юм уу? За би тэгвэл төхөөлөд өгье. За тэг. За. За энэ юу вэ шүү? Ам ам бол биш. Амнаас дээшээгээ. Ааха. Аа, үсээ санаад байгаа юм уу? Үснээс доош, толгооноос доош. Юу шөхөө. Үстэй холбоотой. Ер нь бол үс байна. Аа. Үс заавал байна. Хөлдөө маханд хутга зоочихсон юм шиг. Аа. Бурхнаа бургасаар гуйдаж байгаа штэ. Аа, нүд рүү ус орох юм байна тий. Өө. Яах вэ? Өглөө. Өөрөө ингэж Хэлээ төгжгөө манаагүй яг тайшрахгүй байна. Ингээд хүмүүсийг ингээд өө ингээд шити өгөөд дагч ингээд таад яваад нөхгүй тэгсэн чинь өөрөө яг ингээд тулсан ч айгүй хэцүү юм байна. За Тийм байна. нүдтэй холбоотой. Нүдний хийж байгаа л нэг зүйл байна да. Аа, Нүд. нүд сормоос юм уу? За яаж тэр чи яадаг лээ? Анирчих За. нүд байна. Өө нүд цавчих Нүдээ гэж байгаа байхгүй. Манаагүй альтрээс шосоор анга так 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 гал явж гисэн та. Ирмээ Нүд бүх залуучууд руу Нэг бол ирэх. хилээ яваад лоо. Нэг бол хэлээрээ тагнаага гэж гэл нэг бол нүдээр ирмээ л гэсэн явж өглөө. Чи сэтэ яхыг утгаараа үзүүлж байгаа юм шиг. Өөрөө чи хүн харуул зүгээр байгаа л гэж бодохоор юм шүү. Үстэй холбоотой гэсэн чи аа тэгвэл нүд рүү ус оруулчих би. Ус оруулчих ёо. Ёо нэг бол тагнаага гжигдээд өстө явж өглөө. Нэг оноо өгөө дөө өгье. За баярлалаа. Сайхан За арай сайхан өнгөлрөө. Бити мессеж бичээрээгүй. Хоёр өтгчөө 50 унтуулаарай шүд балгаад. Наа чи нөгөө юу байсан нөө? Наа чи яг нөгөө юу байна? Хург мург шүү гэж юм шиг. Өөр юм ярьж орж ирж байна. Йоо, цаа дараагаас сонсогч. Айгу хөөр хөөргөөс итгэж шин. Тэгэлээ шүү. Байна. Байна. Байна орой минь хэ холбогдсон бэ? Орой минь Аа. ганц хөх байна. Өөртөө хоч өгөөрөх үү? За, очоо. Аа. За, бодог. Худаг. Бодог. А будаг. Бод. Би одоо худгийн хажуу зогсоол хэлсэн. Хаваа татангаа эсэг дагч юм бол өө л гэж бодлоо гэж. А будагны хажуу зогсон. За бэлэн үү? Бэлээ. За амжилт. За, амгүй байж дуутай, амиггүй байж нэртэй. Тэр юу вэ? Амгүй байж Дуутай. дуутай, амгүй байж, Оо яг үнэ. Нэртэй. амгүй байж нэртэй. Тийм би нэг юм таалгаж байсан. Аа, Амгүй байж дуу гаргадаг юм байна. За. Ам байхгүй хэрнээ нэртэй. Энэ тэгэхээр дандаа сүнс болоод байсан. Өө гэсэн. Биш. Амтай амгүй. Амгүй. Амгүй зүйл юм байна. Би бүр хэлсэн. Амгүй. Биш биш. Амгүй байж дуутай, амгүй байж нэртэй. Ам байхгүй. Амгүй мөртлөө нэртэй, ам байхгүй мөртлөө дуурайд идэм юм тий. Ямар эвгүй нөхрөө нэртэй Байна мөртлөө. уу? Аа, Аа, энэ ут Утас утас биш. Оо биш юм уу? Та сая байна уу гэдсэн биш юм уу? Үгүй байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? байна. Аа, Аа, та муу яа. Би таа төхүүлээд байгаа нэг Төхүүлж байгаа байна байна. аа, за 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 утсаар ярих. Утсаар ярих юм уу? Биш. Нэг юм би ингээ давтаад хэлээд байгаа. Аа, давтаж хилээд байгаа юм байна. Аа, за за. Ямарваа нэгэн зүйл өөрт чинь давтаж сонсогдно гэсэн үг. Тэгэхээр Тэр юу вэ? чи юу ээж болох вэ? А, цуура цуура. Оо цуура. Би байна уу? Байна уу? Байна уу гэж байна байна байна. Ядаж яа хөө гэж ойлж морилтоо. Манай хүний толгой гэрүүлээ. Төс байна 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 гэдэг. Цөөрэ цөөрэ. За, тийм байна. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За баярлалаа. Байна уу, байна уу, байна уу гингөт нүдсэн. Байна, байна, байна. Яг л тэгэн шүү дээ. Угаасаа цөөрэ. Тэгтээ бас утас гэж утсан шүү дээ. Нэг тэгэхээр Биш биш биш. За эфирийн шуудтаас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө ээлжтэй Түн байна. юу таалгалаа? Энэ үсний бөөс юу ороод ирв? Бөөсөө Харин тийм. нөгөө бурхнаа бургасаар Аа байгаа. тэрийг бөөс болгоо сонсоод хараад юу лээ таагаад байгаа юм шүү дээ. Байна уу? Байна уу? Байна, орой минь. Орой минь. За анхи холбогдсон. Twilight. Twilight. Сайн уу? Манай Twilight. Сайн байна уу? Сайн. За. Үзэсгэлэн Twilight минь ам их жим багт орсон. Багт орсон. Бэлэн үү? За. За. Харанхуй нүхэнд цагаан сувд хэлхээстэй. Тэр юу вэ? Харанхуй нүхэнд цагаан сувд хэлхээстэй. Шүд. Шүр биш ээ. Амьтай зүйлтэй холбогдох юм байна. Шүд. Оо яг зөв шүд. За энийг та хитстээр хээр морь. Хитстээр хээр морь. Аа. Хитстээр хээр морь. Хээр морь юм байна те. Гэхдээ энэ бол үстэй холбоотой зүйл гэсэн шүү дээ. Хүний үстэй. Тий, хүний ямар нэгэн үстэй холбоотой л. Нэг үстэй хэсгүүдийг нэрлэхдээ нүүрэн дээр байдаг. Хүн дээдэг үс. Нүүрэн дээр хөмсөг. Оо яг зөв хөмсөг байхгүй юу? За ингээ хоёрыг таачлаа штэ. Оо мундаг байна штэ. Баярлалаа. За орой сайхан өнгөрүүлээрэй. За. Орой сайхан өнгөрүүлээ. Баяртай. За. За эфирийн шуудтаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Хүүхдүүдний хөөрхөн таачгаараа бид тэрс нэг шагнал авсан юм шиг баярлал гараа явж тий. А энэ гадаад хүн Пакистан гэж үчихэд байгаа юм шиг. Би гайхаад энэ шүд таалахад яхаараа энэ бүхэлдээ уулчдаг. Хаан Пакистан энэ төр гэж оо байж шүү. Гайхаад эсвэл шүд таалгасан чи өдөөс. Наа чи Пакистан. Харанхуй газар нэг баахан цагаан гэр байх хэвээр. Тэр чи Пакистан. Дараагаас. Байна уу? Байна уу? Байна орой минь. Байна уу? Байна байна холбогдсон байх шүү. Хэн холбогдсон бэ? Аа Мөгийн байна. Оо Мөгийн хочоо хэлээрэй. Аа юу. Аа энэ тааж байгаа юм чи тата тунгаа гэж. Та тунгаа. Аа. За одоо тата тунгаад нь ойлоо. За спикер чихвчээр ярьж гэнэ үү? Яриан жоохон сан сонсогдоод ах юм. Үгүй зүгээр уцаар байдаг. Оо за тэгвэл жоохон чанга ярихаар юм байна шүү. За бэлэн үү? За. За амжилт. За угалзан толгойтой, уландаа шүвэгтэй. Тэр юу вэ? Уландаа шүвэгтэй. Тийм тийм, яг утгаараа тийм. Ямар юу нөхөр? Шууд утгаараа. Уландаа шүвэгтэй гэдэг юм те. Өсгийтэй гутал. Биш үү? Биш. Угалзан толгойтой, уландаа шүвэгтэй. За хүүхэд байхад юу юм бол банднар их тоглолт юм да энэгээр. Хүүхэд байхад банднар их тоглодог байсан идэгнэ. Аа. Амьгүй юм байна. Тийм. За одоо санацсан уу? Тэвэг ч арай биш. Тэвгнээс арай нарийнхан дах уу? Тэвгнээс ингээд шүвчдэг. Шид. Аа нөгөө нэг юм ургамлын тийм тийм байна. Ургамлын овг аймаг. Хэдүүлээ сум болгоол авдаг штэ. Ваа ваа ваа. Төршт зөв. Нэг нэг лүгөө шидэл. Ингээд зоогдчихдаг. Зоогд хувцсан зоогдчихдаг. Тэгэл нэг хаасаг ургацсан. Оо тий тий. Шивэ юу гэдгийг хөө тэрэ чи? Шивэ л гэдэг шүү. Үргэлжлүүлэлтэй. Аартны 3 3 үсэг хэллээ. 3 үсэг гэсэн чинь ургамал гинэ. 3 үсэг хилээд өгдөө хөө. Шивэ. 3 одоо 3 үсэг. За тэгвэл 3-ынх нь эхний үсгийг хилээд өчлөлтөө. Юу дансаг таагаад байгаа юм уу? Юу таалгаад байгаагаа ч өөрөө мэдээ. Манай багийн хүн шүү дээ гэж ганц үсэг өгчлээ. Шивэ юу вэ хөө? Дундаа вэтэй юм байдаг. Дундаа вэтэй юм байна шүү. Аа. Шивэ өвс. Оо цөв цөв. Шивэ өвс гэдэг байх нэ шүү. Аа. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Жинхэнэ тата тунгаад л шүү. За зоодог. Тий зоодог. Бүр баг хэлээд өгч шүү дээ. Харин тий. Тэр чинь үгүй нэг айгүйг тоглодог байсан юм чи. За хамтран ажиллагчаа танилцуулаад үргэлжлүүлье. Уух тусам улам дурлал нь уснаас илүү шингэн нөхөн эрүүл ундаа 100 плюсыг танилцуулъя. За эрүүл ундаа 100 плюс нь уснаас илүү шингэн нөхөн газтай хэрний эрүүл мэндэд одоо хэрэгтэй тусдаа ундаа хайж байна уу? Дээрээс нь сахар багтай кофеинго изотоник ундаа байгаа. Сингапур улсын уснаас илүү шингэн нөхдөг гэрдэстэй электролиттэй сахар бага газтай хэрний яс өрөөсөө сэргэжүүлэхгүй кофеинго эрүүл ундаа байгаа. За хүний биеийн 70% нь уснаас тогтдог. Эрүүл байхын үндэс нь өдөр бүр ус уух хэдий ч гэсэн яг шингэний зохистой хэрэглээ маш чухал юм байлээ. Цэрэг цэрцэтэл бас уугаад иж болохгүй юм байна л да. За изотоник ундаа нь болохоор богино хугацаанд цангаа тайлна, шингэний нөхөхөөс гадна хөлсөөр алдсан эрдэсийг нөхөж өгдөг байна. За изотоник ундааны найрлаган дах дав сахарын хэмжээ нь хүний биеийн цусан дах дав сахар эрдэсийн хэмжээтэй яг адилхан байдаг юм байна л да. Тэгэхээр эсийн төвшөнд шингэн нөхдөг богино хугацаанд л ингээд цангаа тайлаад биеийг сэргээдэг гэсэн үг. Тэр надад ингэ санагдсан. Уулан гарахтаа бас уул аягүй дайжгүй санагдсан шүү дээ. Яа тэгэхээр би сая нөгөө нэг уулан гараад Тэгээ нэг том савтай ус авцсан чинь гээ нөгөө уулынхаа талд л бүр бийдсмар санагдаад Харин тэгж байгаа зү. Доош ямар буултай биш гэ төвчээд бүр арай гэж дээшээ гарсан. Тэгэхээр нөгөө юм багахан хэмжээний юм угаал тэгээ сайхан шингэнэ нөхчгөр бас айгуу давуу талтай Аа, байлээ. Тэгээ газтай ч ихсэн а юу газтай ирнэ одоо нөгөө эрүүл ундаа уухыг хүссэн хүмүүст бол бүр илүү тохиромжтой гэсэн үг. Тэгээд энэ 100 плюс ундаа маань хийжүүлсэн ч гэсэндээ өөртөө кальцийн фосфат агуулдаг юм билээ. Аа. За энэ болохоор кальцийн дутагдал болон бусад ясны эмгэхийг эмчлэхэд туслаад өгч гэсэн үг. Харин энгийн хийжүүлсэн ундаа бол фосфорыг хүчил агуулдаг учраас хэтрүүлэн хэрэглэвэл кальц болон фосфорын харьцаа ингээ өөрчлөлт өгдөг бахнэ. За сахар бага мөн кофеингүй яс хэрэгжүүлэхгүй учраас хүүхэд уусан ч болно. За ялангуяа нөгөө хөдөлгөөн ихтэй үед гэдэг чинь гүйч яриагаад ийм үед нь бол хүүхдээ ам нь байнга цангаж яадаг. Тэгэхээр хүүхэд уухад тохиромжтой гэсэн үг. За 100 плюс актив төрөл нь газгүй тэгээ B3, B6, B12 витаминтай байдаг. Тийм учраас дасгал хөдөлгөөн хийхийн өмнө нэг бол дасгал хийж явах үедээ дасгал хийсний дараа амны цангааг тайлаад бие махбодоо сэргээгээд булчин шүрмэс нөгөө татгаас сэргийлдэг юм билээ. Аа. Тэгээ нөгөө кофе уухтаа хэдүүлээ бас нөгөө хажууд нь заавал ус уух хэрэгтэй гэдэг шүү дээ. Шингэнэ айгүйх алдчихдаг. Тэгэхээр кофетэй хамт ус хэрэглүүл айгүй зүгээр мэлээ дараа нь бас өдөртөө уухад те. Кофе тийм дуртай хүмүүс хэрэглэхэд бас Нэг хэмжээгээр уудаг хүмүүс идэх шүү дээ Тийм. кофег. За CUJS 25 номин гээд бүх сүлжээ дэлгүүрүүд болон Монсын бүх салбараар худалдаалагдаж байгаа юм байна. Холбоот утасны дугаар 75 35 58 58 99 99 51 18 гэсэн дугаарлал холбогдорой. Мгм. За мөн www.banzit.com цэг гэмээр линкээр ороод та захиалаад хүргүүлээд авах юм боломжтой байдаг юм билээ шүү. Banzit.com цэг гэмээр. За сошиалыг нь 100 plus Mongolia гэдэг хахаар бас гараад ирнэ. Тэг дэлгэрэнгүй мэдээлэл нь аваарай. За баярлалаа хамтран ажилласан уйх тусан улам дурлал нь уснаас илүү шингэн нөхөн эрүүл ундаа 100 plus байлаа. Баярлалаа. За дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна байна Ремэнд. Ремэнд. Аа. Минь минь хинтээ холбогдсон бэ? Оо, Камри. Камри гэсэн үү? Аа, За, Камри Амигийн багт орсон. Бэлэн үү? билээ. За, амжилт. За Камри ихгүй хоёр булаг тэр юу вэ? Ихгүй хоёр булаг. Аа. Ер нь бол бүр ингээд дуусахгүй л ундраад байдаг булаг л юм байна л да. Аа. Хүнтэй холбоотой байна. Хүнтэй холбоотой. Эмэгтэй хүнтэй их холбогдох юм да. Ойлгомжтой л юм дөө. Эмэгтэй хүнтэй холбоотой шүү дээ. Дөрөв үсгтэй. Дөрөв үсгтэй. Мөн мөн зүгээр Мөн. нэрлэхэлгүй шууд хэлэх үү? Нэ нэ. Нэ. Буруу байлаа. Мөм гэж. Мөн байсан. Мом мом. Манай хүн нэг юм хүнд үг хэлэх гэж байгаа шиг. Яана энэ одоо эмээр хэлсэн үү гэдэг шиг. Айгуу нарийн асуудал шүү дээ. Аа. Та нар ч Мөн, мөн, угаасаа хөхтэй амьтад шүү дээ. Ээж имээс гараал эхнэрийн мөм. Яг холбогдох гэхээр л. За хамтран ажиллах дарлаа гэж. Бит хоёр нөө цалингаа авчих санаатай л энд салгалаа. Бас нэг юм ярьдаг юм аа хөө юу. Дахиад залах гэж холбогдчих. За За, холбогдсон баярлаа. За, Орой сайхан баярлалаа. өнгөрүүлээрэй. Орой сайхан өнгөрлөө. За. Энд одоо Энэ сонсогчийн яаж нэрийг хин гэсэн бодож Камри. Би тэгсэн чи камергүй гэж. Айгу би чад авсан байж Юу яа тэгэхээр хараа би очиж одоо нэг хүний нэр бичиж байгаа энэ онцгой бас нөгөө Word дээрээс ингээ харагдаж гэдэг юм ингээ тэгээ хамтран ажиллагч гэдэг тэнгүүд гурван хингүү сая тэр хоорондоо сонсохдоо камергүйгээ бичээд авсан юм шүү дээ. Камер. Арай гэж холбогдож байхад нэрийг нь тий. Камертай. Манай хүн гомдсон орж ирэх үед. Йоо, хинд одоо яаж бодож нус гэж сэтгэж байна манайхан бас нэр. За дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Оо байна орой минь. За сонсогчоо радиогоо унтраагаараа давхар сонсогдож шүү. За. За унтраацсан уу? За. За хоч нь юу вэ? Хэн бэ? Тами. Хин гинэ? Тами. Тами. Манай Тами спикерээр ярьж байгаа юм уу? Таму гэсэн. Спикер. Аа, Спикер спикер болиулаарай. Болиулаарай. Тэгэхгүй бол битээр яриг нь сонсдгоо. Шууд уцаар яриарай. Энэ дундуур нэг хүн яриад энэ тэг үгүй Давхар бас хүний яриа орж Аа ирээд. тийм ээ тий. За болцсон уу? Баца. Оо за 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 хин гэсэн бэ? Тами. Тами юу? Чами юу? Тами юу? Тами. Аа, Тами. за. За Тами чанцаа хичээхэн багт орсон бэлэн үү? За. За. Модон дотор монцолцсон Монголд хүрэхээр сэхэлцэн тэр юу вэ? Амьтай зүйл. Энэ амьтан байна. Амта. Тийм. Модуу модон дээр л байдаг амтан байна да. Хэрэм. Өө зөв мундаг байна. За шавар гэрийн орой дээр шалсай балан шовоон тэр вэ. Бас амтан. Шавар. Тийм шавар. Үу ямар мундаг юм чи. За хусанд хуруувч өлгөөвтэй тэр юу вэ? Хусанд хуруувч өлгөөтэй. Хуруувч өлгөөтэй. Тийм. За энэ бас амтантай холбогдох юм. Амтан юм байна те. Мөг. Биш амтан. Амтан юм байна шүү. Там. Аа. Амтан юм уу? Хусанд хуруувч өлгөөтэй. Дэвхэрдэг амтан чи юу лээ? Дэвхэрдэг. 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 Туулай. За, туулааны хоёр том юм нь юу лээ? Толгой дээр нэдэг үү? Толгой дээр нэдэг. Аха. Толгой дээр нэдэг. Өө зөв. Туулааны чих байх нэ. Үү, мундаг байлаа. 3 ансаа таасан шүү. Мундаг байсан шүү. За баярлалаа. Арайг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. Мундаг ээ штэ. За нэг сонсогч авч. Байна уу? Байна уу? Байна уу? Сонсогчтой холбогдсон байна. Оо байна байна сайн байна. За сайн байна уу? Хэн хэн холбогдсон бэ? Чон байна. Чон. Шон шон. Шон ах шиг байна. За манай чон. Амыг чинь багт орсон бэлэн үү? За бэлэн. За. Өндөр шар хүн өөрийн биеэ идэнэ. Тэр юу вэ? Ямар юм аа? Өндөр шар хүн өөрийн биеэ идэнэ. Ла. Биш. Энэ лаатай холын хамаатай. Ямарсан хамаатай юм бэ? Энэ хоёр нэг хаяа хальт хамт харагддаг юм. Зуул. Гэхдээ яг зуул бол бас жоохон ойрын хамаатай байж болох л. Дэнлүү. Бүр холдсон. Холдсон уу? Дэнлүү энэ хоёр нэг нэгэндээ бол нэг дуртай гэж бодохгүй байна. Хоёр нэг нэгэндээ тийм дуртай биш байх гэж. Өө зэлүү ямар юм байдаг вэ? Гурван үсгтэй байна. Үнэр гарганаа. Үнэр мүнэр гаргаад идэв шүү. Хүч. Өө зөв хүч. Ва. Мөн бахан. За баярлалаа. Айг баярлалаа. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. За оноогоо танилцуулъя, оноогоо танилцуулъя. Манай баг ялаад байна, оноогоо ярмаар. За яар яар. Йоо. За ярьчих. Дурсах сайхан баг маань ам их чи баг шүү, манай баг биш. Нийт 6 оноо цуглуулсан байна. А гэрэлт цох баг маань нийт 8 оноо цуглуулжээ. Манай Тами 3 оноо аваад 8 болцсон шүү. 3 оноог нь авцсан тийм ээ. За баярлалаа энэ түрүүгээр нэвтрүүлгийн өндөрлөө. Өнөөдөр холбогдсон хамт байсан бүх сонсогчдод баярлалаа. Студид хөтлөгч Ханцаа Амийн найруулагчаар Ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар дэлхийд танигдсан тэргүүн чанар хям дун та аваргуудын багтныг дээрээ Макс Эстугу мөн уух тусам улам дурлал нь уснаас илүү шингэн нөхөн эрүүл ундаа Зүв плюс хамтран ажиллалаа. Үргэлжлүүлэн шар шуун нэвтрүүлгийг улаан сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.